За тэгвэл Монгол хүүхдүүдийн хувьд гадаад хэл дээр хүчирхийлэл болон буруу агуулга бүхий кино контентуудыг үзэж байгаад эцэг эхчүүд шүмжилтэн ханддаг. Их хэл дээрх кино контентыг олноор хийж бүтээхэд олон асуудал тулгамдах болсныг аниматорууд, за контент бүтээгчид ярьж байна. Харин хүүхдүүдийн их хэл дээр кино контент үзэх сонирхол бол буураагүй. Гол нь тэдний хэрэгцээг хангаж чаддаггүй тухай ярьж байгаамаа. Тиймээс цаашид хүүхдэд зориулсан Монгол контент бүтээхэд хөрөнгө оруулагч бизнесүүдийн анхаарлыг татах, зөв бодлого хэрэгжүүлэх эрх зүйн зохицуулалт шаардлагатай байна. Монголын интернет хэрэглэгчдийн 70% нь 30-аас доош насныхан бөгөөд хүүхэд өсвөр үеийнхэн өдөрт дунджаар 2-4 цагийг видео контент үзэхэд зарцуулж байна. Гэвч үзэж буй контентын ихэнх нь англи, солонгос, япон хэл дээрх бөгөөд их хэл дээрх бүтээл хомос байна гэж судалгаагаар тогтоогчээ. Мөн бага насны хүүхдүүдийн 80% нь монгол хэл дээрх контентыг илүү ойлгомжтой, сонирхолтой гэж үздэгч сонголт хязгаарлагдмал байгааг эцэг эхчүүд онцоллоо. Контентын тоо бага нь гадаад бүтээл рил бичлэг үзэхэд хүргэдэг байж болохыг иргэд хэлж байна. За хүүхдүүдэд бол мэдээж одоо ингээ үзэгдээд байгаа юм л гадаад байгаа болохоос үзэх сонирхол нь бол байгаад байт тийм ээ. Тань тэгж анзаарчихжсэн үү? Тэглгүй яах вэ? Яг нөгөө хүүхдтэй яг тааруулж яг зориулсан тэр нөгөө нэг контентийнх нь өөрх нь одоо яг энэ цаг үедээ харах тэр өнцөг нь арай өөр болчиход байгаа болохоор тэрэнд зориулаад хийх юм бол хүүхдүүд үзнэ л дээ. Зүгээр өөрийнхөө юунд л үзэж байгаа л харагддгийн. Гэтэ интернетийн утсыг манаас үзээд байдаг болохоор мэдэхгүй шин. Зарим нь бол санагддаг, зарим нь бол хүүхдүүдэд буруу үлгэр дөрвөлтөл харагдаад идэх юм дээ. Хүүхдэд зориулсан монгол контентийг хөгжүүлэхийн тулд хөрөнгө оруулагчид бизнесийн байгууллагуудын оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай байгааг хэллээ. Мөн төрөөс татварын хөнгөлөлт санхүүгийн дэмжлэг үзүүлэх, үндэсний контентийг дэмжих тусгай сан байгуулах, хүүхдийн контентын чанар агуулгад хяналт тавих эрх зүйн орчныг боловсронгуй болох хэрэгтэй гэдгийг ч онцоллоо. Тэгэхээр нөгөө асар олон сонголт байгаа. Тэр олон сонголтуудаас хүүхдүүд ерөөсөө яг өөрийнхөө их хэл дээр гарч байгаа контентууд нь цөөхөн болохоор давтаад үзээд байж чадахгүй. Үнэхээр нөгөө зах зээлийн хомигдмал байдал мөн одоо нэмэлт одоо нөгөө нэг дэмжлэг те тэр одоо юунууд бас ингээд жоохон ховор баг байхаас шалтгаалаач гэх юм уу арай нөө компаниуд нь өөрсдөө жоохон survive хийх буюу одоо оршин тогтнож чадахгүй байдлаас болоод ингээд буцаад анимашн жоохон хомигдмал байдал руу жоохон орж ийн үү. Тийм болохоор ер нь тоо гэдэг зүйл айгу хомигдож байгаа. Тэрнээс болоод хүүхдүүд тэрнээс л яг монгол хэлтэй контентууд зөндөө гараад үзэлт айгүй өндөр байгаа шүү дээ. Явуулж байгаа ongoing альсгүй бол явах боломжтой байгаа маш сайн тэр одоо төсөлтөй компаниудыг дэмжих юм уу. За тэр дэмжлэгийн бодлого заавал мөнгө өгөх биш байхгүй өөрөө. За тэнцээ хэдүүлээ нөгөө нэг яг 1% одоо татварын буцаалт энэ төр байгаа даа шүү дээ. Тэр татварын буцаалтын системийг маш сайн ойлгох тий. Тэгвэл Монголд нэг анги төгөлтийн кино бүтээхэд дунджаар 5-аас 20 сая төгрөг шаардлагатай ч тогтмол санхүүжилт хангалтгүй байна гэж үздэг байна. Идэвхтэй ажиллаж буй студиуд 20 орчим байгаа ч олонхон зах зээлийн хязгаарлалтаас шалтгаалan урт хугацаанд тогтвортой ажиллахад хүндрэлтэй байна гэж мэргэжилтнүүд хэлж байна.